나 친구르니 데리기 환데 아이폰이 들고 먼 것을 보는데 악든 몸에 휘임이 치고 하루탄 휘그 이 핵힘제가 이년 몽골도 벌어오르나 앵기산 작다 몽골라 조디 소식에 сүнсийг таньлаа. Хангал морины төрөөгөр монгол шороогоо тангална. Халахын ирчүүдийн ухаагаар өвөг дээдсэн сэрэ. Хэлсэн үгнээсээ нэцвэс. Нүд минь хурхаа ташрах. Хэтийн зорлогосоо нэцвэс. Халуун цусгүй. Зарцаг. Чи хар санаг чи мэдж байгаа шүү дээ. Зогцсоо. Гар минь. Гав гинжнээсээ салтгийн бол. Гавд их чинь хаг бодч. Хүйтэн зэрхий чинь. Амьдар чи суглан да. Би Монгоняа.